өдөр тутмын бурхны үг. Хаанчлалын бүтээн байгуулалт албан ёсоор эхэлсэн хэдий боловч хаанчлалын ёслолын буудлага хараахан албан ёсоор дуугараагүй. Одоо энэ нь болох гэж би зүйлийн талаарх зөвнөл төдий байгаа. Хүмүүс бүгд бүрэн төгс болгоулж газар дэлхийн бүх үндэстэн Христийн хаанчлал болох үе нь 7 аянг нэгжних үе байх болно. Одоо үе бол тэрхүү үе шат руу урагшлах алхаа. Тэрхүү өдөрт хандсан довтолгоо хийгдсэн. Энэ бол Бурхны төлөвлөгөө бөгөөд ойрын ирээдүйд энэ нь биелнэ. Гэхдээ Бурхан хэлсэн бүхнээ аль хэдийн гүйцэлдүүлчихсэн. Тиймээс газар дэлхийн улс үндэстнүүд нь далайн төрлөг ойртхын хэрээр чичрэн дөргиж байгаа элсэн дээрх цайд төдий юм гэдэг нь тодорхой. Эцсийн өдөр айсгүй бөгөөд агуу улаан луу Бурхны үгэн дор нуран унана. Бурхны төлөвлөгөөг гарцаагүй амжилттай гүйцэтгэхийн тулд Тэнгэрийн тэнгэр элчүүд газар дээр бүүн ирж Бурхныг сэтгэл хангалуун байлгахын тулд чадах бүхнээ хийсэн. Бие махбодтой болсон Бурхан өөрөө дайсантай тулалдахын тулд тулааны талбарт байрлсан. Бие махбодтой болсон Бурхан хаан илрэн гарна. Тэр газарт байгаа дайсан устгагддаг. Хятад улс хамгийн эхлээд бүрмөсөн устгагдана. Тэгээд Бурхны гарт суурин. Бурхан яавч өршөөл үзүүлэхгүй. Агуу лан лууны эрчимтэй сүрлийн нотолгоог ардуудын тасралтгүй төлөвшлөөс харж болно. Энэ нь хэн бүхэнд илэрхий ил байдаг. Ардуудын төлөвшл нь дайсан сүнсний тэмдэг юм. Үүнтэй тулалдах гэдгийн багахан тайлбар энэ юм. Тиймээс үзэл буюу агуу лан лууны үзэшгүй муухай байдлын хүмүүсийн зүрх сэтгэлд эзэлж буй байр суурийг төгсөхийн тулд өөрт нь сайхан гэрчлэл хий гэж Бурхан хүмүүст тоо томшгүй олон удаа сануулсан. Бурхан хүний итгэлийг сэргээж улмаар ажилдаа үр дүнд хүрэхийн тулд ийм сануулга ашигладаг. Ийм учраас Бурхан хүн юу хийх чадвартай вэ? Харин ч би үүнийг өөрөө хийдэг биш гэж юу химээн хэлсэн. Бүх хүн ийм байдаг. Тэд чадваргүй байдгаар үл барам, бас амархан шантарч сэтгэлээр ундаг. Энэ шалтгааны улмаас тэд Бурхныг мэдэж чаддгүй. Бурхан хүмүүсийн итгэлийг сэргээгээд зогсохгүй, бас хүмүүст нууцхнаар байнга хүч чадал шингээж байдаг. Дараа нь Бурхан бүхий л орчлон ертөнцид хандан үг хэлж эхэлсэн. Бурхан өөрийн шинэ ажлыг Хятадд эхлүүлээ зогсохгүй, бүхий л орчлон ертөнцид даяар өнөөдрийн шинэ ажлыг хийж эхэлсэн. Ажлын энэ үе шатанд Бурхан өөрийн бүх үйл хэргийг дэлхий даяар илчлэхийг хүсдэг учраас өөрөөс нь урвсан бүх хүн сентийнхэн өмнө захирагдахаар дахин ирэх гэсэндэ Бурхны шүүлт, өршөөл, хайр инрэл агуулсаар байх болно. Бурхан хүмүүсийг самгардуулахын тулд дэлхий даяарх одоогийн үйл явдлуудыг ашиглан Бурхныг ирж хайх сэтэл төрүүлдэг. Ингэснээр тэд түүн рүү бутсан урсаж болох юм. Тиймээс Бурхан энэ нь миний ажилдаг арга замуудын нэг. Мөн хүнийг аврахын төлөө гэдэг нь эргэлцээгүй бөгөөд тэдэнд миний хүртээдэг зүйл бол мөн л нэг төрлийн хайр юм гэдэг.